Хөвсгөл аймаг, Ринченлумб сум, Хорьдол сарьдгийн нуруу. Хөвсгөл аймгийн Улаан уул Ринченлумб сумын нутагт байрлах Хорьдол сарьдгийн нуруунд тавтай морилно. Уулс нь ихэвчлэн урдаас хойшоо уртраг дагуу байршилтай, хурц шавх оройтой. Тектоник хагарлын ан цавыг дагаж тогтсон гүн нарийн хавцал хөндийгөөр эгц цавчим хажуутай. Дархтын хотхор руу харсан баруун хажуу нь маш эгц байдаг бөгөөд нуруудын хамгийн өндөр цэг нь 3130 м өндөрт оршино. Мөн битүү, нарт, ханжит хад зэрэг өндөр оргилуудтай. Хар мод голлосон шинсэн тайга зонилно. Монгол орны улаан номонд орсон цоохор ирвэс, халиун буга, хүрэн баавгай, янгир ямаа, цэвдгийн цагаан ятуу, хойлог зэрэг нэн ховор амьтдаас гадна ёл, тас, бүргэд зэрэг шувуудтай. Та байгаль орчноо хайрлан тавтай сайхан аялаарай. Эх дэлхий минь ногоон байгаасай. Unitel Group.